Сайн байна уу? За. Математик хичээлийн хэлж видеог оруулж байна. За, түрүүчийн хичээлдээ бүдээ матрац түүн дээр хийгдэг үйлдэлүүд, тэдгээрийн чанаруудыг үзэж судалсан. За, өнөөдрийнхээ хичээл дээр дахиад хэлүүлээ. Дараагийн шинэ сэдвэр рүү оръё. Өнөөдрийн хичээл бол бүдээ тодорхойлогч, тодорхойлогчийг болгодог аргуудын талаар үзэж судлах юм. За, ингээд тодорхойлогчийн чанараас эхлэе гэж бодож байна. За, матриц бол мөр багны тоо заавал тэнцүү байхыг шаарддаг. За, квадрат төрлийн матриц байж болж исэн бол тодорхойлогч бол заавал мөр багны тоо тэнцүү байхыг шаарддаг. За, өөрөөр хэлбэл n-ийг харьцах нь n хэмжээс бүхий n мөртэй n багантай. За, n-ийн квадрат хэрхэг элементээс тогтсон. За, хоёр хэлбэртэй хүснэгтийг за энэ хоёрдугаар m-ийн матрицын тодорхойлогч гэж нэрлээд за түүнийг товчоор θ буюу а матрицын тодорхойлогч за хүснэгтэн бичвэрийг бичгтээ дугуй ой хаалттай биш босоо хашлттай бичиж тэмдэглэдэг. Ийм ба. За, жишээ. Эхний жишээ бол 2 мөр 2 багны бүхий тодорхойлогчийн жишээ байна. За, 3 мөр 3 багны бүхий тодорхойлогчийн жишээ байна. За, 4 мөр 4 багны бүхий тодорхойлогчийн жишээ байна. За, тодорхойлогч гэдэг бол яг тогтмол тоон утга гардаг. Өөрөөр нэг л утгатай байна гэсэн үг. За, бичигдлээ хүснэгтэн хэлбэрээр бичигдэж байгаа боловч эцсийн үр дүн нэг л үр дүн гардаг байх нь байна. Тэгэхээр тэр үр дүн яаж гаргадаг вэ гэдэг аргатай үзэж танилцах гэж байна. Ингээд тулд хэлүүлээ. Баг хэмжээстэй буюу 2 3 дугаар m-ийн тодорхойлогчийг авч үзье. За, энд яагаад m гэдэг зүйл ороод ирчихвэ гэхээр тухайн матриц тодорхойлогч маань хэдэн мөр эсвэл хэдэн багантай байгаагаас хамаарад тэр мөрийн тоо багны тоог бид нар тухайн тодорхойлогчийн m гэж нэрлэдэг. Тэгэхээр 2 мөр 2 багантай матрицыг тодорхойлогчийг 2 дугаар m-ийн тодорхойлогч. За, 3 мөр 3 багантай тодорхойлогчийг бид нар 3 дугаар m-ийн тодорхойлогч гэж нэрлэдэг байх нэ. За, 2 дугаар m-ийн тодорхойлогчийн хувьд дараах ялгуурыг бид нар энэ тодорхойлогчийн утга гэдэг юм байна. Өөрөөр хэлбэл эерэг гол диагонал дээрх тоонуудын үржвэрээс сөрөг гол диагонал дээр байгаа тоонуудын үржвэрийг хассан энэ ялгуурыг бид нар 2 дугаар m-ийн тодорхойлогчийн утга гэж ингэж үзнэ. За, 3 дугаар m-ийн тодорхойлогчийн хувьд бид нар арай өөр өөр тодорхойлдог. Ер нь энэ тодорхойлогч гэдэг бол ялгаатай мөр ялгаатай багнаас нэг нэг тоо аваад тэдгэрийн үржүүлгүүдийг тодорхой эерэг болоод сөрөг тэмдэгтэй гэр аваад эмвтгсэн дээр эмвтгэлийг буюу нийлбэрсэн нийлбэрийг л тодорхойлогчийн утга гэдэг. Тэгээд 3 дугаар m-ийн тодорхойлогчийн хувьд бид нар яг үгээр баг нь болгоно мөр болгоноос давхардахгүй нэг нэг тоо сонгож авах хэрэгтэй. За, ингийн тул за өнгөөр ялгаж тэмдэглэсэн байгааг анзаараарай. Эерэг гол диагонал дээрх 3 тоо тэдгэрийн үржвэрийг эерэг тэмдэгтэйгээр мөн эерэг гол диагоналтай параллел суурьтай буруулчны ороо дээрх 3 тоонуудын нийлбэрийг эерэг тэмдэгтэй. За, нөгөө талд нь бас нэг гарч явах хэрэгтэй. B1 2 B2 3 B3 1 гэдэг энэ 3 тооны үржвэр. Эдгэрийн нийлбэрээс сөрөг диагонал дээр байгаа 3 тооны үржвэрийг мөн сөрөг диагоналтай параллел суурьтай гурвалжны хоорондын дээр 3 тооны үржвэрийг хассан ялгуурыг бид нар энэ 3 дугаар m-ийн тодорхойлогчийн утга гэж үзэж болно.
Энэ 3 дугаар эмбийн тодорхойлогчийг боддог энэ аргыг бид нар Сариусийн схем гэж нэрлэдэг. За үний та нар ном дээрээс дэлгүүлээ уншаарай. Мөн анаа сурах ном сурах бичгүүд дээр за зургаар дэлгэрэнгүй детальчлан үзүүлсэн байх нь би. За ингээд жишээ. Ара 2 дугаар эмбийн тодорхойлогчийн хувьд А1 1 гэдэг элемент нь манай тохиолдолд 1 байна. А2 2 нь манай тохиолдолд 1 байна. Тэгэхээр 1-ийг бүрчих нь 11 хасах нь а 1 2 чинь 2 байна. А 2 1 чинь хасах 3 байна. Ингээд 2-ийг бүрчих нь хасах 3. Ингээд 2 3 6 11 дээр нэмээд 17 гарч байх нэ. За 3 дугаар эмбийн тодорхойлогч юу вэ? Саяын сайруус схемээр бодох нь байна. Эрэг гол загнал дээр ихдээ 1 хасах 1 3 байна. Түүнтэй параллел суурьтай талаар хасах 1 хасах 3 тэг байна. 1 2 1 байна. Эдгээр үүдүүдийг ерөнхий үйлслийн тэмдэг эрэг тэмдэгтэй авна. Хасах за сөрөг гол загнал дээр тэг хасах 3 1 байна. За 2 хасах 1 1 байна. 1 1 хасах 3 байх нь эдгээрийн үржирийг сөрөг тэмдэгтэй авах нь байна. За ингээд эмхтгээд дараах үр дүн гарна. Ямар үр дүн гарсныг та бүхэн бодож үзээд дэвтэр дээр тэмдэглэж аваарай. За тодорхойлогчийг бодох өөр яах вэ гэхээр за арифметикийн үндсэн дөрвөн үйлдэлийг мэддэг байхад бол хэдүгээр юм бэ тодорхойлогч байсан бид нар бол бодчих бүрэн боломжтой хэлбархан байдаг. За ингээд дөр ба түүнээс дээд эрмийн тодорхойлогчдыг бол дээд эрмийн тодорхойлогчд нэрлээд тэдгэрийг боддог өвөрмөц юу тусгайсан аргууд би ерөнхий аргууд юм. Зарчмын хувьд хэддүгээр эрмийн тодорхойлогчийг боддог үтийн үлгэрчилсэн арга тухайн саяын 3 дугаар эрмийн тодорхойлогчийг боддог сайрус схем гэдэг юм уу 2 дугаар эрмийн тодорхойлогчийг боддог юм бэлэн схем заавар байдаггүй. Тэгэхээр дөрвөөс дээш эрмийн тодорхойлогч буюу дээд эрмийн тодорхойлогчийг бол заавал тодорхойлогч боддог. Дээд эрмийн тодорхойлогчийг боддог тэр аргуудын тусламжтайгаар боддог. Тэд аргуудыг судлахаасаа өмнө хэдүүлээ. Эхний элдэнд энэ тодорхойлогчийн үндсэн чанаруудтай танилцъя. За нэгдүгээрт нь тодорхойлогчийг хөрвүүлэхэд өөрөө матрицыг хөрвүүлэх үйлдэлтэй ижил хөрвүүлэх үйлдэлд тодорхойлогчийн чанар өөрчлөгдөхгүй. Тухайл энэ тодорхойлогчийн нэгдүгээр мөрийг яг нь нэгдүгээр баг нь болгоод хоёрдугаар багны хоёрдугаар мөр болгоод гуравдугаар багны гуравдугаар мөр болгоод бичээд ингэж хөрвүүлээд тодорхойлогчийг бодоход бол анхны тодорхойлогчийн чанар бол үр дүн бол хэврээ гарна гэж. Хоёрдугаар нь тодорхойлогчийн дурын хоёр мөр юм. За, хашилтан дотор мөр багны хувь хөрвүүлж болчихж байгаа учраас энийг багны хувьд гэж бас ойлгож болно. Тэгэхээр дурын мөр эсвэл дурын багны хувьд тэдгэрийн байрыг солиход тодорхойлогчийн тэмдэг хасах тэмдгээр солигдож өөрчлөгдөв. За, гуравдугаар нь тодорхойлогч хоёр ширхэг ижил мөрттэй бүх элементүүд нь харгалзан ижил байдаг гэсэн үг. Эсвэл хоёр ширхэг ижил багантай бол тухайн тодорхойлогчийн утга тэг байна. За түүнийг дараах жишээгээр харуулж болно. Нэгдүгээрт нь бол эхний мөр нь A1B1 C1, хоёр дахь мөр нь A1B2 C2 эдгээрийн өнгөр ялгдсан байгаа байрыг нь солигдсон байна. Тэмдэг нь хасах тэмдэгтэй гарах хэвээр. За энэ хоёр яг хуулийн байрыг солиход тодорхойлогчийн утга өөрчлөгдөхгүй хоорондоо тэнцүү байх хэвээр. За ингээд үндсэн тодорхойлогч энэ тодорхойлогч маань тэг болох юм гэдэг хэлбэр хаан шалгаж бол.
За гэх мэтэр ингээд яг хөвгөл тодорхойлогч байгаа чанаруудыг та бүхэн хэлбэр 2 3 дугаар мэд тодорхойлогчийг шалгаад явуулж болон шүү. За дараад нь тодорхойлогчийн дурын мөрийг эсвэл багныг ямар нэгэн тогтмол тоогоор үржүүлнэ өгсөн байхад бол тухайн тодорхойлогчийн утгыг тэр тогтмолоор үржүүлээд өгсөн тэнцүү байна. За энийг шалгахад тун амархан яагаад гэвэл бид нар тодорхойлогчийн үндсэн шинжийг мэдж байгаа. Мөр эсвэл багнаас ядаж нэг элемент орсон байх ёстой. Тэгэхээр тодорхойлогчийн альч нэмэгдэхүүнд бол яах нь энэ үржигдэхүүнтэй багнаас аль нэг элемент заавал орно. Тэр мөрөн заавал ерөхийн үржигдэхүүн байгаа гэсэн түүний хаалтнаас гаргаж болно л гэж. За тийм байдлаар энэ тодорхойлогчийн 4 дугаар чанарыг шалгаж байна. За эндээс дараах мөрдлөө хийж болно. Тодорхойлогчийн аль нэг мөр эсвэл агн байдаг бүх элементүүд тэг байвал тухайн тодорхойлогчийн утга шууд тэг бол. Яг тэгэхээр тэг гэдэг үржигдэхүүн ороогүй нэмэгдэхүүн нэгч байхгүй л гэсэн. Тэгээд тэг ямар ч тоогоор үржүүлсэн тэг гарна. За тэгийн эмгтгэлүүд бол төгсгөл тооны нийлбэр ялгууд бол тэг л гарна. За нэг талаар тодорхойлогчийн хоёр мөр өөр хоорондоо тэнцүү байвал аль эсвэл харгалзсан профессионал байвал энэ тодорхойлогчийн утга тэг байна. За тодорхойлогчийн аль нэг мөр эсвэл аль нэг багныг дурын тогтмолоор үржүүлээд бишээ тодорхойлогчийн аль нэг мөр эсвэл баг нь хоёр элементийн нийлбэр эсвэл ялгуур байвал тус бүрээр нь салгаад хоёр тодорхойлогчийн нийлбэр эсвэл ялгуурт бичиж бол. За зугаат нь тодорхойлогчийн дурын мөр эсвэл дурын багныг тогтмол тавар үржүүлээд нөгөө өөр мөр эсвэл өөр баган дээр нэмж болно. За энэ нэг жишээ авъя. Арах жишээ харагдаж байна. За 2 дугаар мөрөн дээр 1-р бүрийг ямар нэгэн тоогоор үржүүлээд нэмж байна. За энэ зураас тэмдгийн оронд та бүхэн өөрсдөө бүрийн тогтмолтой аваад бичиж болно. За тэгээд үр дүнгээ эмхтгээд энэ бичээрэй. Тэгээд энд бас 3 дугаар юм би тодорхойлогч үүснэ. За энэ тодорхойлогчийн утга анхны тодорхойлогчийн утга хоорондоо тэнцүү гарч байгаа эсхийг та бүхэн сариусын схем ашиглаад 3 дугаар бийн тодорхойлогч боддог сариусын схем ашиглаад шалгаж үзээрэй. За одоо эргээд тодорхойлогч боддог аргуудаа үргэлжлүүлээд явъя. Энэ удаа хэдүүлээ 4-өөс дээш эрмийн тодорхойлогч буюу дээд эрмийн тодорхойлогчийг яаж боддог аргатай танилцъя. Эхний ээлжинд тодорхойлогчийг аль бүрийн гүйцэл дээр задлах арга буюу эрмийг бууруулах аргын талаар авч үзье. Ингийн тулд бид нар дараах ойлголтууд хэрэг болно. За тодорхойлогчийн дурын мөр багны огтлцолд байгаа элементэд хувьд тэр элементийг агуулж байгаа мөр эсвэл багныг дарахад үлдэж байгаа шинээр үүсэж байгаа тэр тодорхойлогчийг бид нар тухайн элементэд харгалзах минор гэдэг. За MEG гэдэг тэмдэглэж хэлдэг байх юм байна. За жишээ нь энэ 3 дугаар эмбийн тодорхойлогчийн хувьд за 1 3 дугаар мөрний огтлцол буюу энэ 3 гэдэг элементэд харгалзах минор бол 3-ыг агуулж байгаа 1-р мөр 3 дугаар багныг дарахад үлдэж байгаа 4 5 7 8 гэдэг элементтэй эренбэн буурсан энэ тодорхойлогчийг минор гэх юм байна. За
3 2 гэх юм бол 3 дугаар мөр 2 дугаар багны өгөгдөлт байгаа. 8 гэдэг элементэд харгалзах минь нор байх нь байна. За энэ нь 3 дугаар мөр 2 дугаар багныг дарахад үлдэж байгаа дээр 1 3 4 6 дугаар. Дугаараас тогтж байгаа. Тодорхойлогч эхэлж байна. За M 2 1 гэдэг минорыг та бүхэн өөртөө ялгаж тэмдэглэхийг хүсье. Мөн түүний дараа та бүхэн өөртөө дурын мөр багны дугаарыг өгөгдөл байгаа юм хамгалцах минорыг бичиж үүсгээрэй. Нэгэн зүйл. Энд жишээ 9-р жишээ бол 3 мөр 3 багнтай нийтдээ 9 элементтэй тодорхойлогч байна. Энэ тодорхойлогчийн хувьд элемент болгонд 1-1 минор харгалзах тул 9 минор бичих боломжтой. За би 2 минор бичсэн байна. 3 дахь минорыг тодорхой минор зааж өгсөн. 2-1 гэдэг минорыг та бүхнийг олж бичээрэй гэсэн байна. За үлдэж байгаа минороодыг та бүхэн гүйцээгээд олж бичээрэй. За тодорхой элементэд харгалзаж байгаа минорыг хасхныгийн тухайн элементийн байрлалыг зааж буй EG гэдэг мөр багны дугааруудын нийлбэрийн хасхныг зэрэгтэй хасхныгийн мөр багны дугаар зэрэгтэд дэвшүүлсэн нийлбэртэн зэрэгт дэвшүүлсэнтэй таавар үржүүлсэн энэ үржүүрийг бид нар айлгын гүйцэлт гэж нэрлэх нь байна. За энэ айлгын гүйцэлт бол минороос тэмдгээрээ ялгардаг. Хэрвээ тухайн элементийн байрлалж байгаа мөр багны дугааруудын нийлбэр нь сөрөгтэй байвал минор хасхныгийн сондгой зэрэгт хасхныг зарах учраас минорын өмнө хасх тэмдэгтэй гарна. За эерэг байвал хасхныгийн тэгс зэрэгт буюу нэмхнийг гарна. За ингээд минортой ижил тэмдэгтэй гардаг шүү. Тэгэхээр минор айлгын гүйцэлт хоёр бол тэмдгээрээ ялгардаг гэсэн. За дараах жишээ 9-р дөрүүчийн 9-р жишээний үргэлжил байна. За минорыг эм усгаар тэмдэглэж байгаа бол айлгын гүйцэлтийг а том а усгаар тэмдэглэдэг байна. За 1-р мөр 3-р агны өгөгдлийн 3 гэдэг элемент харгалзах айлгын гүйцэлтийг одоо их юм бол нөгөө эм 1-3 гэдэг минорыг хасхныгийн 1-дэрийнх нь 3 зэрэгтээр үржүүлж өгсөн. Үрдэн гарах нь байна. За танах үрдэн 1-дэр 3-ыг нэмээд 4 үрч асуу ир үрдэн басан байна. За 3 2 танах байдлаа гарч байна. За та бүхэн өөрсдөө дурын мөр багны элементэд харгалзах айлгын гүйцэлтийг бодож олоорой. За элемент болгон харгалзах айлгын гүйцэлтүүдийг олох боломжтой учраас та бүхэн жишээн дээрх жишээний хувьд бол 9 айлгын гүйцэлт олох боломжтой байх нэ. За теорем. Тодорхойлогчийг мөр эсвэл багнаар задлана гэдэг нь тодорхой нэг дугаартай мөр эсвэл багны элементийг тухайн элементэд харгалзах айлгын гүйцэлтэд үржүүлсэн үржүүрүүдийн нийлбэрийг тухай дээдэн бин тодорхойлогч гэж ойлгож болох нэ. Тэгэхээр бид нар дурын мөрийг эсвэл дурын багныг сонгож аваад тэдгээр багнд байгаа элементүүдийг тухайн элементүүдэд харгалзах айлгын гүйцэлтүүдээр үржүүлээд нийлбэрчилсэн энэ нийлбэрийг бол дээдэрмийн тодорхойлогчийн утга гэж ойлгож болно. За айлгын гүйцэлт болоход ашиглагдаж байгаа дээдэрмийн тодорхойлогчийг бодоход энэ мөр багнаар задлах харгалзалт оролцож байгаа энэ айлгын гүйцэлтүүдийг болохдоо бид нар тухайн матрицын тодорхой элементэд харгалзах мөр багны хасаж байгаа учраас тодорхойлогчийн эрэм буурдаг. Тийм учраас энийг зарим тохиолдолд эрэмбийг бууруулах арга гэж нэрлэдэг. За жишээ. Энэ жишээний хувьд 2 дугаар мөр
буюу 4 5 6 гэдэг элементүүдийг тэдгэрийн айлгын гүйцэлтэй дээр үржүүлээд нийлбэрчлээ. 4-ийг үчгэн 4-т харгалзах айлгын гүйцэлт бол 4 маань 2 1 байгаа учраас хасах нэг нь 2 дээр нэмэх нь 1 зэрэгтийг үчгэн за минор байх нь байна. За а 2 2 буюу 5-ыг үчгэн мөн айлгын гүйцэлт А 2 3 буюу 6-ыг үчгэн айлгын гүйцэлт. За ингээд 2 дугаар эмбийн тодорхойлогчийг боддог үндсэн аргаа ашиглавал эхний нэмгдэх нь бол дараах утгатай болно. Хоёр дахь нэмгдэх нь юм болох нь байна. За эхний нэмгдэхүний хувьд бол хоёр дээр нэмэх нь нэг нь сондгой зэрэгтэй учраас хасхныг болох нь байна. Дараачийн хоёр дээр нэмэх нь хоёр нь дөрөв буюу тэрхтэй учраас гэмдгийн эрэг болох нь байна. За хоёр дээр нэмэх нь гурав нь тав буюу сондгойтой учраас хасхныг тэ бичигдэх нь байна. За эдгэрийг ингэтгээд энэ 3 дугаар эмбийн тодорхойлогч юм утга гарах нэ. За ингээд энэ удаагийнхаа видеогоор бүгдээрээ тодорхойлогчийг боддог арга тодорхойлогчийн чанаруудтай танилцлаа. Дараагийн хичээлдэр бүгдээрээ 3 матриц түүнийг боддог аргууд. За түүнийг хэрэглэн за тодорхойлогчийн утга болох дээд эмбийн тодорхойлогч бод талбартай танилцсанаа.